Кино зохиолч Чалчаа Саран, продюсер Таашир Баяржаргал, найруулагч Дэлгэрбаяр, Мөрч олон ангит уран сайхны кино. Бэлэн боллоо. Одоо ингээд 12 8 12-оос өдөр гэсэн боллоо. Алъя гэсэн кино байна гэсэн манай продюсер. Тэгээд одоо алах гал явж байна. Оюуны отог дээр ирээд мотороо дуургахаар бүгдээрээ цугласан байна. Групп бас хоорондоо танилцаж амжаагүй байгаа. Тэгээд яг одоо танилцж байгаа. Бүгдээрээ энэ сайхан киноныхаа ард уран бүтээл сэтгэлгээгээр хандаж жаргаж ажиллаарай гэж хүсье. Хамгийн гол аливаа нэг асуудал харилцаанаас үүсдэг. Тийм болохоор бүгдээрээ харилцаан дээр анхаараад асуудлыг дор дороо шийдээд явчихад ямарваа нэгэн саад бэрхшээл учрахгүй гэдэгт итгэлтэй. Тэгээд бие биентэйгээ дотн сайхан нөхөрлөөрөө найзуудаагаараа. За, бүгдээрээ продюсер маань хэллээ. Бүгдээрээ бол мэргэжлийн уран бүтээлчд байгаа. Тэгэхээр насны хувьд бол бидний дийлэнх маань гоё залуучууд байна. Энийг бол залуу нас, тэгээд эрч хүч, чин сэтгэлээр бид нар энэ киног бол давж гарах ёстой. А хоёрдугаарт хэлэх юм гэх юм бол манай залуучууд маань одоо дунд үеийн, эд үеийн яг энэ уран бүтээлч жүжигчид эднээсээ суралцах, энд бол бас ийм суралцах ажиллагаа бас их өрнөөсэй гэж бодож байна. Яагаад гэвэл хүний амьдрал, одоо уран бүтээлчийн амьдрал бол ганцхан киногоор зогсохгүй. Цаашдаа Монголын кинонд бас том хөрөнгө оруулалт болсон ийм сургалт лабораторийн ажил явагдсан ийм уран бүтээл байгаасай билээ гэж бодож байна. Тэгээд байгаль хангай дэлхийн маань бол бид нарыг ивээх байх итгэж байна. Тэгээд бүгдэнд нь амжилт хүсье. Бүгдээрээ гоё сэтгэлээрээ, зүтгэлээрээ энэ киноны ард гарцгаая. Нэг хүн өөрийнхөө ажлыг 100% хийчихсэн байх юм бол багийн ажил тэр чигээрээ урагшаа бас ахицтай явж байдаг ийм онцлогтой. Тийм болохоор бүгдээрээ дор бүрнээ хичээцгээе. Тэгээ сайхан киног хамтдаа бүтээцгээе. Мотор! Бэг. Мөрч олон ангит уран сайхны кино, найруулагч Дэлгэрбаяр, зураглаач Хатанбаатар Энхбондол, 2024 оны 9 сарын 11, анги 1, сцен 1, 1-1. Нэг хэсэг гэртээ суух хэрэгтэй үе гарлаа. Одоо зүгээр сууж болохгүй юм чинь. Би болохоор өөрөө тийм детектив гэдэг юм сонирхдаг. Манай тэр талаар арай цөөхөн кино хийдэг юм болов уу гэж бодоод 2 3 юм бичиж үзэх юмсан гэж бодож явсаар л. Ана аавын талынх юм. Нэг мондог хүн байсан юм аа, нэг лам хүн байсан юм лээ. Одоо кинон дээр маань гараад байгаа. Засагт аймгийн Эрдэнэ хошууны одоо Дамдин маань тэр гол дүрийн Дамдин маань гэдэг байгаа шүү дээ. Яг тэр нутгийн хүн байхгүй, Сутаа уулын бэлд. Одоо Дарвин нар Сутаа уул хоёрын дунд ингээ явж байдаг. Зүгээр нэг юм санаа байсан юм маань ингээл тэр удмынхаа тэр мондог хүнийг оруулаад ирвэл гал ингэсэн. Тэгэнгүүт нөгөөх нь он сар нь ингээл 11 он хавьцаа болоод ирвэл тэр их цэвэний босдох эдэртэй холбоод ирвэл гэсэн юм ингээл нэг мэтгэд юм чинь ингээл баг багаар ингээл цуглаад явсаар байгаад ял чинь ийм юм биш үү. Би одоо ингээд нөгөө Дамдингийн дүр маань Засаг аймгийн Эрдэнэ хошуунаас гэдэг ингээ одоогийн Ховдын дарь. Тэндээс ингээ хөдөлж байгаа байхгүй. Тэгсэн чинь Ялалт маань яг тэр одоо миний тэр ярьж байгаа тэр газраас ерөөсөө баруун урагшаа 5 10 км-ийн зайд тэнд өвөг дээдсэд өссөн тийм нөхөр байсан юм байлээ. Бас 2 3 газараар явсан л даа. Тэгээд янз янзын шалтгаан болоогүй. Тэгээд Оранжтай уулзахад чихцээхэн гоё хүлээж аваад тэгэл тэрнээс чи хойш өчнөө л юм боллоо. Тэгээд ямар ч байсан л кино болдог л юм байна. Анги 2, сцен 4, 1-1. За, тэгэл наа чи мэдрэмж хүргээл тэгээд аюулгүй байдлаа хангаал тавиарал энэ меткэн дээр ирнэ. Cut. Энэ бол хүний тухай кино. Хүний он цагт илээж явж байгаа ямар ч байсан ухаант хүний тухай кино. Онцлог нь юу юм бэ гэх юм бол яг Монгол улс тусгаар тогтнолын өмнөх 300 жилийн одоо дарлал мөлжлөг гэж хуучин ярьдаг байсан. Энэ бүхнээс сэрж байж байгаа тэр цаг үеийг гялбаалсан тийм л кино. Уран бүтээлч хүнд сайн бүтээл байх юм бол санаа зовохгүйгээр продюсерууд маань сонгож аваад хийждэг ингээд ийм аятайхан нөхцөл бүрдчихлээ гэж би бол харж байгаа. Тэгээд энэ таатай үе дээр надад бол Orange Entertainment санал тавьсан. Миний өмнө ажиллаж исэн кинонууд, хийж исэн кинонуудын баг бүрэлдэхүүнийг бодох юм бол хамаагүй өргөн ийм том их тийм нүсэр баг ажиллах хэрэгтэй болсон. Хэн алуурчин бэ гэдэг юм те. Хэн, хэзээ, яаж гэдэг юм гурван асуултанд ерөнхийдөө нэг юм надад бол тодорхойлогдож байгаа юм кино зохиол байсан. Тэ, харанхуй ой гэрэл түүлнэ гэдэг бол үнэхээр одоо юм чанга даваа байт юм билээ. Ямар тогны хүүсүр байхгүй. Тэгээ модноос өөр өндөр өндөр том том модноос өөр одоо гэрэл тогтоох юм боломж байхгүй тий. Хангай дэлхий бол харин бид нар ёстой тий миний хүүхдүүд зураг ав гэж байгаа юм шиг. Цас орсон, буцаад нар гарсан, намар болсон, зун байсан тий. Ёстой дөрвөн улиралтай 2 сарын дотор дөрвөн улирлыг бадсан, багтаасан, харуулсан юм олон анги кино хийгээд ирлээ. Болж тэгвэл гэрээ ингээд сунгаад бид бүхэн маань одоо уран бүтээлчтэй арын албаныхныгаа дулаахан сайхан уран бүтээлээ хийхэд нь саад болохгүйгээр бэлтгэх гэж зорж байна. Тэгээд гэрээ барьцгаая. За биднүүсийн үндсэндээ ноёны хотын зураг авалт маань гадаа ахуйтай зураг маань өнөөдрөөс эхэлж байгаа. За тэгээд ямар ч байсан 30-аад унага барина. Тэгээд садууга эхнээс нь оруулаад унагаа барьж байна. Өглөөний мэнд, будгандаа орлоо. Мөрч хэмээх олон ангитай киноны гол дүр Дамдингийн дүр дээр ажиллаж нэг сайхан уран бүтээлийн ард гарлаа. Тэгэхээр ер нь бол мөрч хүн юунд анхаарах ёстой байдгийг, ямар дэс дараалалтай тэр хэргийн учиг зүг тайлахын төлөө явдгийг, юуг бодож тунгаадгийг, зарим тохиолдолд гэрчүүдийг яаж мөргөлдүүлдгийг, яаж нүүрэлдүүлдгийг, тэ зарим тохиолдолд бас яаж өгөөш хаяж эргээд тэрнийхээ үр дүнг хардгийг ч гэдэг юм уу ингээд. Хамгийн түрүүнд би бол мөрч хүнийг бол их ажигч байх ёстой гэж тооцсон л доо. Бусад дүрүүдийн дамдинтай харьцаж байгаа үг текст болгон дээрээс тэр зөрчлийг, тэ тэр учгийг, тэр үнэн худал ярьж байгаа заагийг олох гэж хичээж тоглох ийм шаардлага гарсан л да. Тунгааж тоглох тусам дамдин гэдэг энэ мөрчийн дүр илүү тодрох ийм боломжтой юм байна гэдгийг би хамгийн түрүүнд олж харсан. Бусад дүрүүдэд өгөөш өгөх, зарим тохиолдолд гарцаагүй байдалд оруулах, тулгах, уурлуулах, зарим тохиолдолд тэ ивээлж аргадах гэдэг ингээд маш олон янзаар энэ хэргийн учрыг олох гэж явж байгаа ийм л мөрчийн дүрд тоглолоо. Нүүдэл суудал багатай яг суурин сууж авч байгаа учраас бас киноныхоо багагүй хувийг энэ бол гүйцэтгэж гэнэ. Тэгээд бид нар бол сая бол үндсэндээ байгалийнхаа өнгө гоо үзэсгэлэнг дагаж дандаа гадуурх зургнуудаа нүүдлийн чанартай тийм энд очиж нэг олон байрлал байгалийн үзэсгэлэнтэй газрууд дээр цуглаж зураг авч ирсэн. Тэгээд одоо бол бид нар бол дотор зурагнууд болон ноёны хотны гадаах зурагнуудаа цуглуулж нэг бөөн авна. Тэгээд зураг авалт бол их амжилттай сайн явж байна. Уран бүтээлчид маань жигдрээд одоо бүх жүжигчид маань ер нь ороо гараагаа хийгээд эхэлсэн. Их жигдрээд их сайхан л явж байна да. Одоо удахгүй зураг эхлэх гээд байж да. Тэгээд миний ойгоос олддог сцен явах гэж байна. Кат кат за. Өмнөөс нэг дүүжлэгдээд үзсэн болохоор туршлагатай болчихжээ. Тэгээ гайгүй байна. За багийнхандаа амжилт тэгээд. Энэ маск жоох хэцүү байна. Энийг авчвал жаргах гээд байдаг. Би ингэж байна. Би бүр чамайг ингэж болж солиорох гээд байна шүү дээ. Чамайг энэ ноёнтой чамайг зовлонгоос чинь би салгах гээд байна шүү дээ гээд ингээ аргадаад явж уйлж заа юу. Нэг чинь номер 1 чинь өнгөцсөн. Усаа хаялаа. Харин тийм ээ. Амьдралдаа анх ийм сценд орж үзлээ. Тэгээ бас эвгүй байд юм байна. Олон түмэн харж байгаа. Хатан бид хоёрын нууцаар учирж байгаа хэсэг хоорондоо бас ойлголцож байгаа тийм хэсгийг авлаа. Тэгэл маш эвгүй л байлаа даа гэж. Одоо гол руу орох гэж байна. Ингээд нүцгэн. Аа ингэ даахан суучих юм уу? Мултаа. Бүр үнэхээр би ингээд ташаад байгаа юм чинь бүр ингээд ёо, за би ерөөсөө мэдрэмжээ яримааргүй байна. Бүр үнэхээр айж байна одоо. Тэгэхдээ гоё дүрс гарсан гэж надад хэлсэн. 4 жил те мэргэжлээрээ сурчихсан юм чи одоо тэгэл чаднаа тэгэл чадчихлаа шүү дээ. Туршлага бол багатай. Мэргэжлийн жүжигчин ч гэсэн гэхдээ маш өсөж байна, маш сайн байна. Залуу хүний зориг нь байна те, зориг. Тэгээ бас залуу хүнийг урамшуулах бас ажиллахдаа тийм нөхцөл бас хэрэгтэй байдаг. Тэгээ энэ дээрээсээ урмаар хүн чинь бол гоё тэтгэгдэж явдаг учраас миний ер нь бас тактик гэх юм уу. Ажил төрлөө эртхэн дуусгаад авах юмаа аваад эндээс сэмэрхэн явцгаа. Тэгэхээр энэ ийм нэлээн адармаатай гэмт хэрэг, түүнийг тайлах гэж ирж байгаа мөрч. Тэгээд бас сэжиглэгдэж байгаа олон олон хүмүүс байгаа тэр нутгийн. Тэднийх нь л нэг төлөөлөл дүр уран бүтээлийн хувьд нэлээн сайхан уран бүтээл нээгдэж байна л гэж ойлгож байна. Тэгэхээр ямар ч гэсэн үзэгчдийг байлдан дагуулах хэмжээний ер нь бол нэлээн сенсац тарих болов уу гэж би бодож байгаа шүү дээ. За сайн байцгаана уу гээд мөрч олон ангид уран сайхны кинонд орж ажилласан одоо Монголын хамгийн отгон суй стант тимийнхэн байна. Энэ киноны Данжаадын аллага гэдэг хэсэг дээр бол одоо 10 хүний бүрэлдэхүүнтэй орж ажилласан байгаа. Энэхүү уран бүтээл ороход бас очоод бид чи яг хүн хүнийхээ тоогоор 10 орчим морьд бас барьж яг зураг авалтанд зориулж тэгээ морьдоо бас морь малнаас унахад өргөхгүй байх, техникнээс өргөхгүй байх хэмжээнд бас очиж сургасан. Ямар ч аюулгүй ажиллагаа талаас эрхэмлэж ажилласан, баримталж ажилласан. За өнөөдрийн зураг дууслаа. Баярлалаа. Байгаль дэлхийг бол бид нар яаж чадахгүй. Тэгээд одоо зөв зүгээр байж байгаа л жоохон салхины эрч багаагаар нэмэгдсээр байгаад одоо бүр тэнгэр анагаа нийлэх хэмжээнд шуураад. За тэгээд бид бүгдийн отог дээр барьсан гэр бараа маань ер нь жоохон хийсэх тийшээ хандаад тэгээд жоохон шиврээ бороо мороо хаялсан. Цаг агаарын жоохон хүнд байдал үүсч явж байна даа. Хүмүүсийг сэрэхээр би гарч ирсэн байна. Бай. За ингээд хамтдаа явж хүмүүсийг сэрээцгээе. За сорсон сайхан өглөө байна. Байгаль дэлхий бид нарыг ивээж байна. Яг нэг өглөө гарч ирлээ юм. Би эргээд байна зунаг. Бид портер маш сайн төрсөн боловч үнэхээр маш хэцүү нөхцөл байдал үүсэж байна. Тэгэхээр бид төрсөөр байгаа. За түгэр. Нээжэнд зориулаад. Гэрийнхээ хаалгыг шууд машинаараа дараад хонохгүй бол дотор нь дандаа үнэтэй юмнууд байгаа болохоор найзтайгаа болоод тэс дээрээс. За зургандаа явж байна. Зам аймар халтаргаа халтаргаатай. Гэхдээ манай карван явсаар байна. За саундынхан явж байна. Би бол нэг бүтэн баг шүү дээ. Тэгээ мейкингийнхэн явж байна. Ингээ хоёр баг. Тэгээ зураачийнхан, гэрлийнхэн, камерынхан, мейкапынхан. Манай баг Монгол станд одоо орон тоглогчийн баг маань одоо мөрч кинонд ирсэн байна. Тэгээ одоо өнөөдөр зураг авалтанд орох гээд одоо зургийн талбайгаа харах гээд үзэх гээд ирсэн байж байна. Сайн уу, Зул Цэцэг гэдэг Монгол станд холбооны орлон тоглогч. Тэгээ энэ кинонд хатны орлон тоглогчийг хийхээр ирсэн. Одоо ингээл зэрэгцэж давхиж ингэж орж ирэнгүүтлээ ингээл өргөөл урдаа авах юм тийм шүү дээ. Хатан маань морьтой алдуураад тэр чигээрээ давхицсан. Тэгээд манай хурц очиж хатныг морин дээрээс нь. Одоо шууд татаж өөр лүүгээ авч суулгадаг тийм хэсэг явах гэж байна. Мориноос унаагүй морьтойгоо унасан шүү. Ангаа хаалаа. Морьтойгоо унасан юм уу? Би өнөр. Яана зүгтээ зүгээрээ. Явлаа. Аа зөв тоглолт гоё шүү. За хурц ороорой. Давхиарай хурц хурц давхиарай. Ээ гоё. Оо nice. Сайхан. Баг ерөнхий манай групп маань бол маш мэргэжлийн төвшөнд бүгд дор бүрнээ маш хариуцлагатай. За тэгээд энэ кино нь өөрөө бас цаг хугацааныхаа хувьд их тийм биднээс хол учраас бидэнд бүгдээрэнд нь тийм нэг хариуцлагатай байх, анзаарахтай, мэдрэмжтэй байх юм шаардлага тавигдчихсан. Одоо өөрийн байгаа наснаасаа нэлээн ахимаг дуу, нас тавьтар нэг ийм хүний дүрд тоглосон байгаа. Тэгэхээр бас тэр талаар бас нэг жоохон зан характер явдал суудлаасаа өгсүүлээд энэ дээр бас ажиллах ажиллагаатай байсан. Тунгалаг Тамир чинь яг үзэхэд бол би бол одоо энэнийх чинь Тунгалаг Тамираас ер нь нэг иш татаж хараад байгаа шүү дээ. Всеволод Пудовкины Потомок Чингис хаана гэж байгаа байхгүй Чингис хааны удам гээд яг одоо үзэхэд Буриадын газар нутаг гэсэн байгаа юм л да одоо нэ. Гэхдээ тэнд чинь ингээл ахуй маань Монгол ахуй махуу бүгд явж байгаа. Ер нь тэгээд анчин манчин энгийн айлууд бол ер нь тэгэл бор навсгаар. Юу бол хамгийн гол нь аваад найруулагчийн зохиолыг сэгсийтэл нь унших хэрэгтэй байгаа байхгүй. Баримт кино шиг хамаг юм үнэн зүгээр их дургүй. Уран сайхны кинон дээр бол заавалчгүй юу баймар байхгүй хэтрүүлэг ч юм уу те гоё уран сайхны шийдлүүд байх хэрэгтэй. Биш ингэдэж шүү дээ. Одоо ингээд зураачд өрдөн шүү дээ хамаг юмыг. Тэнгүүт зураачд ерөөсөө хооллохгүй шүү дээ. Яг ингээл харж байгууд нүдэн дээр аймар гоё жүжигч идэл тус аа баярлалаа. Сцен сайхан боллоо гэл яваад. Биш энэ ямар кадр дээр ямар гэж үзье. Энэ одоо энийг хар даа. Энэ одоо бол ингээд кадр дүүрж байгаа байхгүй. Бэлтгэл дээр хөлс асгарвал тулаанд цус бага асгарна гэдэг шиг. Одоо pre production дээр хөлсийг асгарвал post production дээр цус бага асгарна л гэж боддог шүү дээ. Кино чинь. Явъя манайхаан, явъя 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 явъя. Хөдлөе манайхаан, хөдлөе хөдлөе хурдлаарай. Мантлах гэрийн хаалгыг нэг барь даа марклаа тий. Одоо гадаа аймар салхитай байна. Тэгээд нэг трансмиттер тасраад салхинаас болоод сүлжээ нь алдаад сигнал алдаад дэлгэц ингээд зурлаа. Одоо ингээд гацчихаас. Тэгээд фокус барихад жоохон хэцүү байна. Тэгээд сайн ингээд сайн марклаад авсан тэгээд мэдрэмжээрээ бүр тасрал тэгэл явна да. За мэдрэмжээрээ л явъя да одоо. За энэ хавьд нэг гэрчээс за. Playback төгсгөлийн playback харж байна. Бүр ямар ч алдаагүй явцсан байна. Ямар гоё вэ? Ийм л ийм гоё байна. Ийм гоё мэдрэмж авалгүй болсон байна. Наад чи алга боллоо. За нэг амралтын өдөр нэг иймэрхүү л байх шүү дээ. Иймэрхүү л юм. Буцалгаж суuna даа. Удаан өндөр алтан улаан Бурлахярун лада. Одоо ингэсгээд юу руу зургийн талбай руу явнаа. Тэрүүгээр очиж өнөөдөр нэлээн олон немой сцентэй жоохон жүжигчдэг одоо нэг жоох хөгждөг багт. Нарлаг Монгол орон. Насаар амьдрах нутаг.. Чамайг төрүүлсэн ээжийг номонд сурсан. Айси салхи наадам тоглоно. Хайртай минь чамдаа би яаж хүрнэ харцаа чамтайгаа яаж билээ хайртай минь. Очир ирээ. Очир аймар юм. Аймар юм. Үгүй чи яа очтой чи? Хурлаач ээ, хурлаач. Загцсан байсан. Миний Сэлрээд очир загцсан байсан. Очир загцсан байсан гэдэг үг сонсоо яа. Мэдээгүй болж байна уу? Гоё юм уу? Миний хоол яаваа. За. Батсангийн сүүлийн хэсэг энэ хүрээд өндөрлөж байна. Тэгэхээр мундаг бяцхан жүжигчин маань байлаа. Зураг дуусаа. За. Одоо юу хийх вэ? Баяртай. Уу. Босоорой, босоорой, босоорой. За өглөөний мэнд өнөөдөр бараг сүүлийн сэрээлт болчих магадгүй. Тэгээд бид нар сценээ бүгднийг авах юм бол энэ бол өнөөдрийн бараг сүүлийн сэрээлт болно гэсэн үг. Улайраад аль хэзээ мандчихлээ. Яг намайг ингээ босонгуут ингээд нар тэнгэрийн хаяа улайраал нар мандах шүү би гэж гарч ирдэг байхгүй. Тэгэхээр бас аюу гоё. Босонгуут хаалга багтахгүй. Дээшээ тэнгэр хол, доошоо газархтуу тий. Тэгээд энэ хөдлөхдөө бол тэгээд яг энэ нөгөө ханатайгаа л хөдөлчих юм байна шүү дээ тий. Тэрнээс өөрөөр дангаараа явах. Тий, дангаараа явах арга байхгүй. Төгсөөл явах доошоо. Ингээд дарцсан байж байдаг. Сүүлдээ барах байсан боломжгүй уус юм. Ямар боломж байгаа юм? Энэ юм байна. Аа гоё шүү дээ. Болж ийн үү? Битгий. Йоо. Цэцтэй гоё нэцтэй юм шүү дээ. Хаалсан байна байна. За. Үгүй Инх. Фокус аваатай шүдэл дээр чи фокус. За. Өглөө. За ахар мотор. Текст яаж? Ингэж өчгүй. Аяга яасан. Оо нэрээ баяр чи. Сүүлийн натурын сүүлийн хоол. Жоохон үнэх таал. За ингээд зураг авалт маань өнөөдөр яг энэ одоо Хялбан нутагт ирээд 2 сарын нүр үзэж гин. Тэгээд өнөөдөр бидний ноёны хотог буюу яг энэ Довцог дээр барьсан одоо байгууламжаа зураг авалтынхаа декорацийг буулгаж одоо бүгдээрээ хурааж байна. Бүгдээрээ анх ямар сайхан үзэсгэлэнтэй байгальд ирлээ. Яг энэ чигээр нь үлдээнэ шүү гээд манай залуучууд бүгдээрээ сэтгэл зүрх нийлээд одоо бүгдээр энэ хавийнхаа одоо декорацийг хураангаа энэ хавийнхаа хог болон бусад зүйлсээ цэвэрлж байна. Дөнгөж ирээд одоо би нэг тавл хонж энэ хотын зураг авалтууд дараа араас ороод ирсэн. Тэнгүүт мэдээж энэ түгжрэлийн асуудлаас ахуулаад л те тэгэл маш их асуудлууд бидэнд үүсэж байгаа. Энэ ахуйг бүрэн бэлдэн хийнэ гэдэг манай зураачдад маш их ачаал өгж байгаа. Энэний бэлтгэл ажил гэдэг бол маш нүсэр зүйлүүд байдаг. Зуны дэлгэр сайхан нов ногоон үед эхэлсэн бол одоо юм цастай удахгүй бараг шинэ он гарчээ, шинэ жил болчихжээ. Манай залуучууд бол мэдээж маш хурдтай ажиллаж байгаа. Гэлээгээд гол нь бид нар бэлтгэл ажил, киноны үндсэн хамгийн суурь зүйл бол угаасаа бэлтгэл ажил байдаг. Тэгээд энэ дээр бол маш их анхаарч ажиллаж байгаа болохоор жоохон цаг хугацааны хувьд өнөөдөр ийм цастай өдөртөө золгочлоо. А гэхдээ энэ одоо зарцуулж байгаа энэ цаг хугацаа удахгүй дийлэгцэн та бүхний нүдийг болон сэтгэлийг баясгах байхаа гэдэгт бол итгэлтэй байгаа. За, тогтоо тогтоо тогтоо. Ор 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 ор. А, ази, хооцоо хэлээ. Тэр аль нөхөд. Сайн уу? Бид одоо ингээд хамгийн их киноны эхлэлийн интро сцен авах гэж байна. За тэгээд ер нь бол хялгантад байхад аймар гоё байдаг байсан. Гэхдээ ер нь хялганттай биш хүмүүстэй байдаг байсан. Ингээ манай бүх жүжигчид ирсэн аймар гоё юм. Яг одоо энэ нөгөө эхнэр үсэн штэ. Энэ. Энэ эхнэр үс тэгэнгүүтээ одоо яг энэ төм одоо энэ яг гоёл тэгээд малгай энэ тэр аймар хүнд. Ер нь за нэг анх бол ингээ яг зүүнгүүт толгой эргээд ингээ дотор мух ороод ингээ унах байгаа шиг мэдрэмж төрөөд байсан. Одоо бас ч гэж гайгүй дасаад арай гайгүй болсон. Гэтэ ер нь бол удаан зүүх юм бол ингээд толгой өвдөөд тэгээд одоо энэ төмөр байгаа зү хэтэрхий их ингээд чанга толгой дээр дарахлаар толгой нь ингээд сүүлд нь авсны дараа орой ингээд толгой өвчин орчихсон байдаг. Хамгийн аймар тэр нь л жоохон асуудалтай. Тэрнээс бусдаараа бол аюу гоё. Тэгээ хүний нэг сайн муу дотоод мөн чанарыг харуулсан ийм байдалтай хосолсон байдалтай энэ хэсгээ хийх гээд авч байна. Зураг авалт маань бол ерөнхийдөө өндөрлөгт өгч байна. Одоо бид нар энэ араас павильоны дотор одоо нөгөө нэг зураач нарын ажлаар бүтдэг орчинтой тийм хүрээний одоо хоолны газар гэдэг юм уу, хүрээний эмсийн хүрээлэн гэдэг юм уу, тийм байрлалуудтай газар одоо аваад тэгэл ер нь киноны маань зураг бол 100% дуусч өндөрлөж байна. Нэг юм объект барьчаад тэрнийгээ өнгө мөнгөөр одоо юу гэдэг чинь те энэ хаалган сунгаж мунгаж авч өөр газар байрлуулангуут яасан байх нь өгөөд бид нар павильоныхаа шийдлүүдийг те дөрвөн өөр павильон хийж болж байгаа байхгүй одоо энэгээр бол хүрээ бол яг ийм байсан гэж бол байхгүй. Манжийн одоо сүүлчийн жил юм уу да манай үйл явдал маань. Тэгэхээр ийм хятад архитектур, хятад дизайны нөлөө маш их орсон тийм үү? Маш их орчихсон байгаа үе байхгүй. За намайг Мөнхболд гэдэг. Мөрч киноны Нанзад гээд ноёны адуучны дүрд тоглосон байгаа. 1910-ад оны үйл явдал болохоор тухайн үед одоо байсан Монголын дээр үеийн хальсны бичлэгүүд байдаг шүү дээ. Тэдний хүмүүс ямар хуу зан байдалтай байсан тэднийг харж тэгээд бас хуучны түүхч хүмүүстэй уулзаж сонсож тэ дээр үеийн хүмүүсээс ингээд хараад тэгээ өөрөө ерөнхийдөө хөдөө өссөн болохоор бас адуу малтай ойрхон байсан учраас надад бас давуу тал болсон. Продюсерүүд, найруулагч нар бүгдэнд нь маш их баярлаж байгаа. Энэ боломж олгосонд тэгээ цаашдаа улам их хичээж ажиллана гэж бодож байгаа. Одоо Санфу рестораныхаа хаягийг бид нар 20 дугаар зууны эхэн маягийн хар одоо яг нэг уламжлалт стилээр хийж байгаа болохоор. Яг Аль Пачиногийн ер нь кинонуудын нөгөө дүр хувиргалтууд нь аймар таалагддаг. Дүр дээр ажиллаж байгаа ажиллагаанууд тэгээд тухайн дүрүүдийн хооронд нь аймар их ялгадаг юм байна лээ л дээ. Мөрч олон ангит уран сайхны кинонд тоглох боломж олдлоо. Нэлээ эртнээс болвол тоглуулна гэдэг энэ бол сануулга Orange Entertainment болоод Дэлгэр хоёр найруулагчийн зүгээс сануулсан байсан. Тэгээд заавал найзтай минь хамт тоглуулахаар бас нэлээ нүсэр хоёр том сценд орлоо. Нөгөө масс ихтэй тийм сценд оролцлоо. Тэгээд кино багийнхаа нийт хамт олонд амжилт хүсье. За Дэгийн найзынхаа 95% зүүдний хүн, за 95% олон ангит кинон дээр пүүжид хоёр тусдаа нэг нэг сцен дээр тоглолцсон юм. Нэг нэг тус тусдаа бүтээл дээр нь тоглолцсон. Одоо ингээд бас Дэгийнхээ кинон дээр яг ингээд хоёулаа хамтдаа тоглох нэг тийм завшаан олдлоо. <laughs> Тэгээд хамтарч ажилласан нийт Orange Entertainment-ийн хамт олон болон Absolute Film-ийнхэн тэгээд нийт уран бүтээлч залуустаа Бат дүү нартаа бүгдэнд нь амжилт хүсье. Маш сайн кино болох болтугай гэж хүсэн ерөөе. Хүрээний хятадууд монголчуудад зориулж зохиосон хоол юм гэнэ лээ. Элдэв ногооныхоо үлдэгдлийг нийлүүлж хуураад бөөрөнхий мах тостой шөл хийгээд болгочихдог юм байна лээ. Юу? Арай үгүй элэх үү. Тэгээ юу гэдэг нэртэй хоол вэ? Хуй цай. Хуй цай? Нэг нь цайгаа ороод нөгөө мөнгөөс нэг нь одоо санитар. За энэ энд. За та хаан тавих вэ? За ийшээ ороо. Ороо ороо ороо. За. Битгий яриад. Би хожлоо, би хожлоо, би хожлоо. За архи өгөөрэй. Ийш ирээд архи өгөөрэй. За ноёнтон сайхан үйлчлээ. Ноёнтон сайхан үйлчлээ. За. Киноныхаа танилцуулга нүр зур буюу постерын зураг авалтын маш том ажлын нэг өдөр орой өнгөрч байгаа. Тэгээ бидэнтэй хамтарч байгаа MK Photo Studio бол бидний маш том давуу тал энд үүсэж байна. Хүлээлгийн танхим. За эндээс ерөнхийдөө бид болохоор энд ингээд ерөнхийдөө хувцас хунар бүх юмнуудаа ингээд нааш цааш нь сольж байгаа. Тэгэхээр манай Дэлгэр эгч маань энд нүүр будгийг хийж байгаа. Ай за ингээд манай жүжигчид маань байна. Манай нүүр хувиргагчид маань. Тий. За тэгээд энд ийшээгээ ингээд ороод ирэхээр өөрчлөлөгчтэйгээ уулзаж хүлээж авч за зургийн маань байдал ийм юм гарна гэсэн тий ингээд бүх захиалгыг энэ дотор гүйцэтгэдэг. Дүрс видеонууд энд ингээ явагдаж байна. За студийн маань хоёр том студи буюу зураг авалтын өрөө танхим байгаагийн нэг хэсэг маань ингээ явж байна. За энэ болохоор манай дараагийн студи өрөө. За биднээсээ зураг авалт энд ингээд үргэлжилж байгаа. Сериал буюу олон ангит кино, түүхэн детектив, мөрч киноны хамт олон өнөөдөр постерын зураг авалтыг МК студитэй хамтран гүйцэтгэж байна. МК студийнхандаа маш их баярлалаа. За одоо шөнийн 4 цаг болж байна. Бидний одоо ингээд сүүлийн зураг авалтууд маань эхэлж байна. Тэгээ одоо өнөөдөр Аг болон Нанзад гээд хоёр дүрийн маань бүр зураг нь дуусч байна. За кат авсаа. За баяр хүргэе ахаа. Ноёны зураг дууслаа. Анх өстө нөгөө залуу байсан чинь гоё хамт олон дотор гоё жүжигчтэй цуг явна гэдэг чинь. Үнэхээр л ёстой нисгч хүн байдаг бол нисэж л явсан байх. Одоо ч одоо юу гээ одоо 60 гараа явчихж байна. Тэгээ одоо залуучууд мундаг болсон байна. Чи 3 4 сар хамт явцсан хүүхдүүдээс одоо ингээд холдоно гэхээр бас жоохон гунигтай байна. Жижүүр ахдаа өгнөө. Ахаа хоолоо зооглоно. За. За сайхан хоолоор энэ манай киноны хамгийн сүүлийн хоол. <laughs> Бид нар ингээд дууслаа ахаа. За 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдөр одоо яг энэ мөрч олон ангит киноны маань зохиолч надад анхны саналаа энэ ийм надад нэг ийм зохиол байгаа, энэ кинон дээр хамтарч ажиллах боломжтой юу, миний зохиолтой танилцаад үзээч гэж хүсэл тавьсны дагуу яг зохиолтой танилцж байсан байна. Үүнээс хойш одоо тухайн кино маань бүтээл болоод сүүлчийнхээ сценийг авч байгаа өнөөдөр нийтдээ жил 2 сар өнгөрсөн байна. За зураг авалтынхаа явцыг харахад үнэхээр сэтгэл хангалуун байна, маш их догдолж байна. Учир нь гэвэл бидний хийж бүтээсэн энэ бүх зүйлд олон хүний маш их хөдөлмөр мөн түүнийг дагаад санхүү ч гэсэн маш их орсон байгаа. Тэгээд бидний энэ анхалт санаачилсан мөрч төслийг маань дэмжин ажилласан Voo Mongolia, Voo Original-ийнхаа хамт олонд юуны түрүүнд маш их баярлалаа гэдгээ илэрхийлэх нь зөв болоо гэж хүсэж байна. За ингээд энэ мөрч олон ангит киноны хамгийн анхны моторыг дуугаргахад байж байлаа. Одоо ингээд хамгийн сүүлчийн план ингээд авагдахад бэлэн болсон байна. 6-гийн 14 юм бэ? 8-ын 2. Энэ бол сүүлчийн сцен, сүүлчийн шот, хамгийн сүүлчийнхээ яг зураг авалтыг хийж байна. Мөрч олон ангит киноны хамгийн сүүлчийн шот авах гэж шүү. Анхаар мотор. Кат! Авлаа. За баяр хүргэе. том төслийн ард амжилттай гарлаа. Дүүдээ баяр хүргэе. Хүсэл мөрөөдлөө битгий гээгээрэй салбартаа од болж гэлцэн гэж байна. Та бүхэндээ маш их баярлалаа. Cheers, маргааш зүгээр алъя зөө.